Hi guys, юу цаана? JC байна. За өнөөдөр бол JC миний би кастрлахаар болсон. За тэгээд та бүхэн гоё лайк дараалаа, шеэрлээд. За хэдүүл өнөөдөр бол Affinmi болон Aura Clan-ын хоорондын клаварыг бол үзэхээр одоо кастрл хийх юм. За өнөөдөр окей. За тэгээд манай ерөнхийдөө тоглолт бол энэчнээс бол эхлэхэд бол бэлэн болоод байж байна. Окей. За тэгэхээр чинь за хамтдаа хэдүүлээ тоглолтынхоо пикийг бол хийцгээе. За манай хоёр кланы зүгээс бол Affif нэрийн одоо Affinmi. За Affinmi. За эхний бангаар бол мэдээж бол Javed, за эргүүлээд бол Aura-гаас бангаар Jugi, Minas Jugi банд. За банга нэлийн удаан хийж байгаа харагдаж байна. Нэлийн хор дээрэлж байгаа бол тодорхой үз. За энэчнээс Jugi ба. За хилдэг бол бандаж байна. За эргүүлээд бол нөгөө талаас Affina бандна. Affini гэж энэ одоо Affina Hami гэдэг юм. Нэрнийд одоо нийлүүлэх юм аа. За бинет эргүүлээд нөгөө талаас Aura-гаас Ken бандна. За Aura Clan-ийнх бол банг бол нэлээд удаан, ер нь бол нэлээд хоорондоо ярилцаж өрсөлдөгч бол ер нь судалсан шинжтэй бол харагдаж байна. За тэгсэн чинь энэ чинээс бол Akai-г бол бандад ороод ирлээ. За эхний пик Hami. За Hami pick. За тэгээд манай Technomad юуны зохиож тэмцээний ерөнхий ивент тэтгэгч болох Jig-Jug application iPhone, iOS болон Android бүх төрлийн системдэр бол суух боломжтой. Тэгээд та бүхэн Jig-Jug application-ыг сонирхоод үзээрэй. За анхтаж бол энэчнээс эхний pick-ээр Esmeralda pick-сэн бол эргүүлээд нөгөө талаас Yuzong. За хоёр дахь пик Reese бол инженерс бол swap-лагдаагүй гэдэг нь өөр дээр байгаа гэхээр за Gofra Jugi-тэй доороос бол swap-лагдаж байгаа харагдаж байна. За Gofra-аас эргүүлээд бол нөгөө талаас basic Econ version 7 нар бол тосоос пиклэхээр болоод байна. За бүрэн Affina-тай доороос бол swap-лсан. За Affina тийм swap-лсан. За Hami маань энэ удаад бол Angela аваад ороод ирсэн байна. За нөгөө талаас Zan Jugi-тэй бол swap хийснээр Reese бол 3 дахь pick дээр байгаа. За Angela-с аваад гэдгээр бол ямар ч бол Aileen Marksman авсан. Эднийх бол өөрсөндөө бол Gofra авсан. Энэ удаа бол за support, assistant support Matilda. За Kenniz-ээр бол энэчнээс Natalia ахуулж байгаа харагдаж байна. За нэмэлт бан Aura гихнаас хийн. За Chow бандж харагдаж байна. За эрүүлээд нөгөө талаас за Aileen мэдээж инженерс Marksman аваагүй юм чи Marksman бат. За гэхдээ Marksman-г зүгээр Hyperlad явах магадaltaй учраас бас за бан бол ерөнхийдөө их сонирхолтой. За магадгүй спорт төрний Matilda харуулсан Matilda-гийн бандж бас болох юм. За cloud мэдээж Маркс Менин бол бандж байна. За эргүүлээд нөгөө талаас Рисман лапу авч гарч ирж байна. За мэдээж бол swap гэсэн гэдэг үднээс бол яг ерөнхий юун дээр бол нэр нь бол яг байрандаа харагддаг хэрнээ юугаар бол өөр юм уу? За нөгөө талаас за одоо манай талаас гэх юм уу? За Ethereum version 7 бол энэчнээс за Silvana эргүүлээд бол basic маань Hayabusa-наар тусгас аваад гарсан. За эргүүлээд нөгөө талаас Ken. За энэ удаа бол Kenny pick бол хараг бол байгаа. А swap гэсэн гэдэг утгаар бол Flyutmi-ийн бол энэ дор харагдаж байгаа юм нэ. За Yu Sunshine. Carry. За carry бол энэчнээс pick лж байна. За манай хоёр багууд бол за Afin-Migis бол танкар мэдээж ирсмэрэл да. За Maxman бол Bruno, Fighter Silvana. За эргүүлээд Assassin-аар бол Hayabusa, support-оор манай Hami маань Angela бол авч гарсан. Эргүүлээд Aura Clan-с бол за мэдээж Fighter Yuzong, Lapon-оор. Assassin мэдээж Наталья. А тэгээд юугаар танкер бол мэдээж манай юу бол авнаа. За манай хоёр баг их бол мэдээж бол тоглолт руугаа бол орцоосон. За энэчнээс бол Carry Ken, Reese Havro, Lapu-Lapu. За Minas Jugi бол Kofra, эргүүлээд Fly With Me бол Yuzong. Kenniz бол Наталья тусгас авсан бол эргүүлээд нөгөө талаас бол Афина Бруно, Смрэлтаг бол Юкимару авсан. А basic man энэчнээс за энэ юу харагдах маань явтаж бол Hayabusa. За Hami бол Angela эргүүлээд Ethereum version 7 бол Silvana тусгас авал пиклет гарч байна. За тоглолт руугаа хэвлээ. За манайд орцоосон. За мэдээр бол мэдээж Silvana болон Bruno Angela 3 бол явах нь. Нөгөө талаас бол за Наталья шууд ороод ирсэн. Bruno руу дайраад орж ирж байгаа харагдаж байна. За эргүүлээд Kofra өсрээд ороод ирсэн. Kofra өсөрсөн боловч өөрөө хитрхий дэндүү нилээ ихтэй дэмж бол аваад гарч ирж байгаа харагдаж байна. За эхнээс бол мэдээр бол дайныг бол хөөргөн хийчих шинжтэй. За манай Kenniz бол энэчнээс орж ирээд бол буцсан дээшээ бол Litwander дээр бол Afina бол авахын тодорхой. За Litwander-ыг бол амжилттай бол өөр юм болгож аваад бол Serpent руу бол явж байгаа харагдаж байна. За тэр оронд дээгүр Hayabusa-гийн эсрэг Lapu-Lapu, доор бол Esmeralda-гийн эсрэг Yuzong-наар бол тус. За Natalia энэчнээс орж ирээд бол Serpent-ийг булаана гэж үзсэн. Гэтэ Serpent-ийг бол булаасангүй шууд дайраад орсон. First Blood-аар бол энэчнээс Silvana-г бол унааж байгаа гэж байна. За өөрөө багцд одоо цухтаасан. За эргүүлээд бол бүрэн орж ирээд Lapu-Lapu-г нь бол нүцсээр дуусгач байна. За Hayabusa ардаас нь туслахаар орж ирсэн. За энэчнээс Natalia-г ардаас хөөсөн. Natalia Hayabusa хоёр бол за нэг нэгнтэй. За Hayabusa сул өмрөөгд явуулсан. Нөгөө талаас бол Serpent-ийг бол авч амжаагүй. За ямар ч тач бол бүрэн бол өөр юм болгоод авчиж байна. За тэр хооронд бол Carry маань за Carry бол hyper-лахаар шийдсэн. За Find болон Serpent-ийг тус авцгаасан байна. За зүгэй. Окей, за тэгээд Zanjis манай Carry маань ер нь бол хамаг ферми бол өөрөө түүхээр шийдсэн. Эргүүлээ тэр хооронд дээр Lapu-Lapu жаахан хүнд байдал орч уу гэсэн үг. Ямар ч тач бол 2-9-ийг тулсан. Гэтэ Silvana бол доошлж байгаа гэж байна. За бүрэн энэчнээс дайраад ороод ирсэн. Ямар ч тач бол Esmeralda болон юугаа ардаас нь Angela руу ардаас нь бол Kenniz бол орж ирээд бол Armor-оос нэлээд хүчтэй дайрлаг гэснээр бол хоёулыг нь бол унааж байна. Ямар ч тач бол Yuzong 1 kill-ийг нь бол өөр юм болгож авж байгаа гэж байна. За эргүүлээд Esmeralda руу шууд тоор тутам дайраад орсон. За Esmeralda энэчнээс бол яаж унах вэ? Бас зүгээр байхгүй мэдээж. За Silvana дээрээс нь бол туслахаар орж ирсэн. Гэхдээ бол нэг амжилтгүй л болоодаа. За Silvana бол зугтах уу гэсэн чинь ардаас нь бол Esmeralda ороод 2-9-3 үзье гэж шийдсэн. За ямар тач бол дайна бол төр болио хэмээ. Тэр оронд бол мэдээж төртлийг манай Carry бол авж байгаа харагдаж байна. За Силваны хэмжээс төрөлт болох гэж орж ирсэн боловч амжилтгүйд ямартай ч бол carry төрөлт за find-ийн хугацаа дууссан, serpent-ийн хугацаа мөн адил дууссан. За эргүүлээд бол дахиж явж farm-удаа бол авах нь тодорхой биз. За бүрэн за лапу хэмжээс дээр ямартай ч бол offline явж байгаа учраас бол үүргээс нэг тийм алдчихгүй шиг гайгүй. За Hayabusa дээр бол дайраад орж ирсэн. Hayabusa-г бол өөртөө чихэн ардаас намлаа авч аваад тамлан зовсон маягтай бол орж ирээд бол хусчлаа. За окей. За Натали энэчнээс дундуур ер нь бол Наталия маань файрм хусч гал ардаас нь орж ирж хусч гал. За Кофро орж ирсэн. Кофро бол ямар ч амжилтгүй 2-ын эсрэг нэг за энэ жил бол Бруно дээр үлтэй гэдэг ороод ирсэн. Ямар ч бол нэмэлт юм. Крис. За ямар ч манай Натали энэчнээс Бруно руу орж ирсэн буцсан. Ямар за конференцээс үлтэй игээд ямар ч бол Силванаг бол тоор дотор орж ирээд хоёлоор нийлж ад бол дундаа нь хучлаа. Эргүүлээд бол хаами маань Бруноос гарцсан энэ мэд дээр бол явж явах юм мэдихээ бол Кориг бол одоо аваад явах нь тодорхой. За Hayabusa энэ чирээс орж ирээд үлтэй хийчихэд бол Hayabusa-гийн бишээ Лапулапугийн үлтэйг бол нэг хоосон даруулчаад бол гарч гарагдаж байна. За 4 минутын дээр хайтмнуудыг харцгаая. За Bruno бол энэ чирээс Raptor мачэт бол босгосон. Эргүүлээд нөгөө талаас үндсэн том айтмнууд босгосон хүмүүс бол одоогоор алга ямар ч гутлнуудыг бол босгоцгоосон. Үндсэн гутлнууд бол авцгаасан байна. За Hayabusa дээр энэ чирээс хэцүү байдлаар орж ирсэн Kufra-аас нүсрэх гиснэ. За ямар ч амжилтгүй топын бол төр чийлдэг бол унгаасан. За Силвана ардаас нь орж ирээд ямар нэгэн зүйл хийсэнгүй. За Лапу дунд нь орж ирээд бүжиглэхээр шийдсэн. За Лапугийн за Лапу маань энэ чэнэс сусуулгуудыг ардаас нь бол явж Кофро орж ирсэн. Кофро өлтөө энэ чэнэс амжилттай хийсэн. Силванаг бол дахин нэг удаа унаасан. За Силванаг бол өстой жихэн шүтэнд орсон. Юу гэдэг лээ? Гарт орсон үргэсийг авч хайж байгаа тэгэл хусаад байна дөө хөрхийг. За Bruno ямар ч бол фермуудыг түүхэн тодорхой. За Натали энэ ордол Bruno-г харсан. За фермын бол булаахаар шийдсэн гэснээр булаахаар шийдсэн ч яг булаах гэж үзчихэд бол баригдангуудаа цаанаас зүхтэж байна. За Bruno-гийн ардаас Симралда хөөсөн гэхдээ carry орж ирээд бол court-нород бол Натали маань за ямар ч бол Натали аим зоогод бол гараад ирсэн. За Bruno энд дээр орсон. Төртлийн бол хусгаар шийдсэн гэхдээ carry бол өөрийн speed-ийг бол дарж авал төрөлөө амжилттай өөр юм болгож авсан. Эргүүлээд бол за Кофрын донд ороод ирсэн. Кофра үлтэ нэг гой хийгээд өгөл гэсэн чинь Кофрагийн үлтэнд бол ямар тач бол Hayabusa орсон гэдэг дэр нэг амжилт олсонгүй. Ямар тач гэхдээ carry бол ардаас нь бол хайр наргүй зодсоор байгаад бол тэнцээс Bruno-г бол унгаасан. За Hayabusa-г нь бол унгаах гэсэн боловч манай Кофра орж ирээд бол өөр юм болгоод авчиж байна. За энэ хүү wiped out. Ямар тач бол сая carry-г гой өгөөд явцсан бол carry-г save болох боломж байсан юм л үгүй. Гэхдээ ямар тач бол carry бас яг тийм боломж байсан нэг үл бас өгөө. Гэтэ ямар тач carry Кофра Наталагийн хослол нэг бас тоглолт нь бол хөөрхөн бол яваад байна. За Силвана дахин орж ирсэн. Гэтэ Силвана энэ удаад бол стан бол арай дутуу зөрөөд явчиж байна. За ямар тач бол топын order төрөлд бол bottom line-ийн order төрөлдөд бол тус тусаа авцгаасан. За авра талааныхан бол мэдээж бол нэг дурдаар бол 5K-ийн зөрөг бол гаргаад авцгаасан байна гэж Кастер сандраагүй дараад байна. Манай офс яг хөтөн байна. За нартаж бол Hayabusa руу манай Натали орчоод бол буцчаад амжилтгүй. За ямар тач манай Кофра доор орсон 2-1 үлдээсэн. Ямар тач өлтөнд нь хинч орж ирсэнгүй. Гэхдээ орж ирсэнгүй жоохоо хантаа бол хавсарсангүй. Уул нь бол дагзаар нь ханд бол савчхаар л газар байсан да. За доор харин Yuson-гийн эсрэг Esmeralda. Esmeralda мэдээж бол за carry ирээг байсан бол Esmeralda-д бол даамгаар бол гарчих байсан да. За ямар тач бол carry энэчнээс бол орж ирээд Esmeralda-г унгаасан. За Hayabusa Lapu-Lapu-гийн эсрэг. Лапу бол энэчнээс за Sylvana ардаас нь орж ирсэн. 4 эсрэг нэг ганцаараа. За эргүүлээд нөгөө талаас Кофра за Кофра жирээс үсрээд ороод ирэх нүгсэн. Ямар тач бол орж ирэхгүй. Манайд бол буцаж за carry бол буцсан бишээ. Анжил бол буцсан. За carry бол доогор бол мидийн мидл төрдөг бишээ. Bottom lane-ийн бол мидл төрдөг бол аваад дуусж байгаа гэж байна. Мид lane-ийн бол outer төрдөг бол энэчээс унгаахад за ямар тач тэлгэц за За Натали хинчнээс бол за Исмаэлдэг бол бас кросс шот гараад ирж байна. Гэтэ ямар ч тааж бол Натали тун байцараа. За лагт хооронд юу болчих доо гэсэн чинжээс Кариг орж ирээд бол нухцсан байж тээ манайд. Окей за Ярдаж бол Исмаэлд энэчнээс бол Лапулапугийн ардаас орж ирсэн бол мэддээр дан. За энэчнээс Юзонг бол баригдангаа алдсан, эргүүлээд бол дөрүүлээ. За Кенниз бол баклах нь бол тодорхой. За гэтээ Хаябуса ардаас норж ирсэн. За Ярдаж бол ажигхан зөрөөд өнгөрсөж байна. За 8 минут дээрх айтем бол энэчнээс Perseverance Fury эргүүлээд бол доор Хаябуса Bloodlust Axe эргүүлээд нөгөө Лапулапу маань мөн адил Bloodlust Юзонг мөн адил. За тэгээд бол Кофра маань мэдээж бол Wooden Mask бол томруулсан. За бусд нь бол ямар ч ажил нэг Исмаэлд Энчэнс талисман гэдэг одоо ном гэж юм да. Ном бол уншуулсан байна. Манай Исмаэлд бол гандаа очиод ном уншуулж хүрээд ирсэн байна гэж. За Литондриг. За Литондорч одоо нэг сонирм байх ойлсон байлгүй дээ. За ямар ч бол энэ төртөл төрөх зад лорд төрөх энэ спамын юунер бол бэйстэ за кофра өсрээд ороод ирсэн. За өсөрч орж ирээд ардаас нь бол орох хүн байхгүй маань нөхөр цугцсан дээр. За эргүүлээд орос Kenniz хар нуруус нь орж ирдэг. За энэ чинь Хаябусаар мөн ордлоо орж ирчээд гарж байна. Хаябусагийн цус бол 50% тал хүрсэн. За төрт нь бол мэдээж 25% тал хаагдж байна. Нэг дан хийг дан жоох нэг давшаад ороод ирэхэд бол лотер дүүрдэг бол унаах нь бол тодорхой гэж. Окей, за энэчнээс бол мэдээж нийтдүртийн зөрүү бол 3К гаргаж бол авсан байна. За төрт бол 2 төртийн зөрүү. Эргүүлээд нөгөө талаас бол за тэгсэн чинь Хаябуса дээр ганцаараа явж байгаад суунчих чинь яах гэж ганцаараа явв да Хаябуса минь. За топ лейни бол мэдл үрдэг бол унгасан. Эргүүлээд бол Фина энэчнээс хашигдсан. Исмаэлд ардаас нь орж ирсэн бүрүүнэг бол ямар ч тааж бол унгасан. Доор харин манай хаамиар цугтж байгаа бол эргүүлээд Исмаэлд Энчэнс Кариг унгаачаад бол ганцаараа тэнцээ бас унчж байгаа харагдаж байна. За Силван бол мэдээж унах нь тодорхой 4 эсрэг ганцаараа. Силван маань хэд унчв да? 054. За Анжела ганцаараа юу хийж чадах вүлээ? Ямар ч тааж бол бас чадхаар л бол товор бол дэвлэн. За кофра ардаас нь орж ирнэ. Гэтэ тэр хооронд Анжела чинь энэчнээс орж ирээд гэсэн чинь Хаябуса тань хийж чад 9 онгийг гусаа ичлээ. За Юзонг бол одоо л нэлээд шаарлахсан байдлах байх нь бол тодорхой биз. За энэчнээс манай кофра өсөрч орж ирээд фейлдж байна. Ардаас нь дөрүүл орж ирээд нэг нэг нь хусаадах юм да хоёр баг нь. 4-1-1 гэл. За ямар ч тааж бол энэчнээс бүрэн орж ирээд кофраг нь унгасан. За танку гэдэг утгаар бол авра гэх нь бол одоогор бас боломж бол тун дан ивэл бол бас давуу талыг бол нөгөө тал бол авчна. За энэчнээс манай Kenniz. За лордыг энэчнээс додсон. Гэтэ лорд руу бол арайч орчихгүй л үдээ бас гэсэн чи за Лапулапу болон Наталинаар за Лапулапу баригдсан. За баригдсан 3-ын дунд бүжиж байна. За гэтэ бол мэдээж бол бүжиг өндөрлсөн. За эргүүлээд бол ардаас нь 2 нь орж ирэх гээд бол тэгээд бол дими санаа ижтэй гэж. За лорд дээр манай 3 бол 4 үлээ бол одоо дээр бол за Натали бол энэчнээс лордыг усчих санаа бол байгаа баг. За эргүүлээд энэчнээс Силванаруу дахиж орж ирээд Силванаг унгаач гэсэн байхгүй. За бүрүүн одоо лордыг зодсоор хагаад бүрүүнөө авчуу яач уу лорд гарч ирсэнгүй. За Killing Spree энэчнээс бол хин дээр Кофрадор бол хийж байна. За лорд бол доор мидлинер бол явах нь тодорхой болсон. За ямар ч тааж бүрүүнөө авсан байж магадгүй. За одоо лордод агаад манай хэд бол ер нь бол гоё лордо одоо юу юм бэ хөхүүлэн дэмжээд гоё лордороо төрөө яриад бол дайраад орчвол бас амжилт олох магадaltaй. За эргүүлээд доор Carry маань дефлэн. За дефлэх жоох манайд бол авра гэх юм бол ер нь бол дефэлсэн. Лорд нь бол унгаас нь төрдөг бол нэг амжилт авсан. Гэхдээ дээгүр эргүүлээд бол дээгүр 2-2 төрдөг бол унгаагаад бол авчиж байна. За доогор бол нэг төр дээр орж ирсэн. Манайд бол ерөнхийд бол дайныг одоогоор төр зогсооё хойч бол яах гэсэн шийдэл хүрсэн байна. Эргүүлээд энэ удаад бол 3К голны зэрэг бол эргүүлээд Афин талын бол авсан. За кофе орж ирээд энэчнээс бол 2 3 4 за 3-аар нь бол хантаа авсалсан. Гэтэ энэ удаад бол нэг нь бол орсон эргүүлээд манайд бол ардаас нь зодсоор агаад за бүрэн бол энэ дунд азралж энэ да дөрүлэн энэ унаасан. За эргүүлээд кайриг энэчнээс хаябус орж ирсэн үлдээ хийх нүгсэн хаябус маань үлдэхгүй байсан байна. За бүрэн энэчнээс баригдчихв гэсэн чинь ямар тааж бол дууссан байна Ямар тааж бол саяны лордыг авснаар амжилттай камбэк хийгээд За манай тийм юу бол ерөнхийдөө нэг ийм харагдаж байна. За манай гофрол энэчнээс бичгээ уртлын бичгээ ойлгочих. За гофрол 7.4-тэйгээр За эргүүлээд бол айлаас аврагаас бол энэ Кен маань 8.7-тэйгээр бол 5-3-7 гэсэн үзүүлэлтээр MVP авж байна. За мэдээж нөгөө талаас Bruno маань авах нь тодорхой 7-3-3 гэдэг үзүүлэлтээр. За Berserker Fury Endless Battle мэдээж. За тэнгуүтэй Wind of Nature Entry-г бол босгоцгоосон харагдаж байна. За энэ хүү хэдүүлээ дараагийн гейм рүү бол орцгоё. Окей. За манайдын дараагийн гейм руу. За тэр хооронд хэдүүлээ нэг хэдүүлээ гоё тавар таалцъя. Гэхгүй. За миньон мэдээс гараад биш мэдээс төвөөс гараад мэдний товор хүртэл алхахдаг бай. Гэхгүй. Тийм амар тэр. За ямар ч тач бол манайд бол кастом лобби руу бол орж ирж байгаа гэдэг байна. Тэрийг үлээгээд хэдүүлээ сайхан. За хэдүүлээ нэг гоё тавар талцаа өрнө. Эмэлийн Батар за хэд өгдөг. За ямар ч бол эмэл хамгийн анх хэдэн онд нэгдсэн бай гэд тавар тэгээд таасна гэд хамгийн дөрөнд надаас гоё юм аваарай. За ямар ч тач бол Окей. За ямар ч тач гэсэн чинь сая манай хэдээс нэг нь яачв да. Хүн нааш нэг гоё. За тэгээд мэдээж бол Technomad бас зохиож байгаа NMS Sys1-ийн ерөнхий ивент тэтгэгч болох Jigjug application. Jigjug-ийнхаа тэгээд та бүхэн тэгээд Android болон iOS дээр бол суух боломжтой. Тэгээд сонирхоод үзээд бүүнөр сайхан яг одоо лайк дараалаа, шеэрлээд тэ Okay, go. За энэ чинээс бол харагдаж байгаа ямар ч энэ хоёр клан юм бол хоцсон клан маань юуруу орно. Season-аас бол хожигдсан Mummy болон Pacific хоёр кланы бол хожигдсан клантаа бол өрсөлдөхөр бол ер нь бол төлөвтэй. За ямар ч ихний геймдэр бол Afimi кланыхан бол сая бол хожлыг бол байгуулчихад байна. За тэгээд хэдүүлээ дараачихаа пик руу За манайд бол PK гэдэг бэлэн болсон. За эхний бангаар бол бандах гэд. За U-Zone-ийг бол бандсан. Aurora-с бол бандаж байна. U-Zone-ийг нэгж өөртөө өнгөтөрч нь өөртөө авцсан. За тэгээд эргүүлээд бол U-Zone-ийг бол бас айлтаа өгөхгүй л гэсэн байдлаа гойц. Game sound ам. Game sound ам. За энд нэг хүн гейм саунд гэдгээ гэн. Уцсныхаа дуг чангалаад үзээрэй. За эргүүлээд нөгөө талаас Javed энэ бол бандаж байна. За манай тэгээд гоё лайк дараад лайв ширлээд notify гэж бичээд дараа дараагийн лайвуудыг цаг тухайд нөлөө авч үзэх боломжтой. За тэгээд мэдээж бол топ фэн бол та бүхэнд бас ашигтай гэдгийг бол хэлчихье. За Reese-ийн бан За Анжелог нь бандсан. За энэ удаад Аврагаас бол 7 он орж ирсэн харагдаж байна. За нөгөө талаас бол мэдээж бол бүрэлдэхүүнээр байна. За окей, за мэдээж минат за бангууд бол энэчнээс бол харагдаж байгаа. Эргүүлээд бол цэнгэр талаас. За цэнгэр улаан гэл явчих та уусаа тэгээд яг энэ юуны хувьд бол цэнгэр тал нь бол яг одоо обийн хувьд бол цэнгэр тал нь бол манай тал гэж нэг тийм юугаар явагддیں۔ За ягтаж бол Fly with me Акая одоо ирсэн төрөн бол Акая бандуулсан шүү дээ. Тэгээд за эргүүлээд нөгөө талаас Хами болон Basic. За swap-лагдаж магадгүй swap-лах нүгүй харъя. Гэтэ Хами бол Анжелаг бол бандуулсан эндээс бол за Basic бол Esmeralda авсан. За Хамигийн пикийг бас сая ямтаж бол лапудаа бол swap-лагдаж байгаа харагдсан баха. Тэрийг бол сайн анзаарсан үү? За Ken Bruno бол аваад гараад ирсэн. За Kenniz энэ чинээс бол за Kenniz. Гурав, хоёр, нэг. За дөлгөөнтэй Farsa-гаар бол swap-лагдж байна. За Farsa, Bruno, Akai. За эргүүлээд нөгөө талаас бол Assassin авах магадaltaй. Эсвэл танк. За мэдээж бол Kufra байхгүй юм чи Kufra. Гэтэ Akai дээр за Hylas уу? За бас болол. За Hami маань Hylas ол авч гарч иж байгаа харагдаж байна. Hylas Esmeralda за бас нилээ махархан да. За Халидиг бол бандсан. За эргүүлээд бол Лаврус нэлж бан. За Наталияга бол бандж байгаа харагдаж байна. Афина гэж дуудчих заяа. За. Сандра гэж жахтаа. За. За манай хоёроос бол Рисман идэ чу Раби. Сүүлийн Рабигийн талаар нэлээх мим явсан шүү. За тэр мим идэрч яах. За Раби болон Chow нарыг бол тус авч гарч ирсэн. За эргүүлээд нөгөө талаас Афина геймпик мэдээж бол swap-лагдсан. За Юсанши. Окей, за Юсаншиныг бол аваад гараад ирсэн. За эргүүлээд инженээс бол за Аврогийн пикер бол танкаар манай Акай. За Major бол дөлгөө Farsa. За Marksman Bruno. А тэгээд бол хоёр fighter. За tank fighter Rabi болон Jinny fighter. За offline явах Chow. Эргүүлээд нөгөө талаас бол tank-аар бол Hylas болон Esmeralda tank mage. За Marksman-аар Yusanshin. За Assassin-аар бол Selena. За Selena гэдэг support-д явж магадгүй. За fighter бол Apollo нарыг бол тус авч гарч ирцгээсэн. За тэгээд за одоо л авар бол хожигдох ирэхгүй. Олон хүний ихтгэл найдвар бол хүлээсэн клан гэж хүмүүс бол үздэг гэж байна. Коммент хэсэгт. За өөртөө ч бол авар бол хожигдох ирэх бол байхгүй. Хэрвээ энэ удаад бол авар бол хожоод нэгээс нэг гаргах юм бол бидэнд бол 3 дахь геймийг бол үзүүлэх нь бол тодорхой. За мэдээж бол гал гарсан тоглолтыг бол үзүүлэх гэдэгт бол кастер миний зүгээс бол ихтгэлтэй байна. За тэгээд спонсорлогч жигжүг спонсорлогч жигжүгийн аппликейшн бол та бүхэн тэгээд сонирхоод үзээрэй гэж. За мэдээж бол хамтран байгуулагч Kenniz Gaming. За энэчнээс бол за Kenniz бол энэчнээс шууд айлын серфендийн тал руу дайраад ороод ирсэн. За эргүүлээд бол 291 болсон тулаад бол нэгээс гараад бол цухтаасан гэх юм уу. Гэтэ бол буцаж бол ирхэн тодорхой юу гэсэн чинь гусуулангаа алдаад бол цухтсан байна шүү дээ. За ардаас бол Акай орж ирээд бол Хайлс Селена 2-ын дунд бол гусуулхан тодорхой. За Акай First Blood-ыг бол Хайлс өгч байгаа. Тэр оронд бол манай Юсан шим серфендийг бол авсан. За Bruno серфендийг авч амжаагүй айлх нь ороод ирэх магадaltaй. Гэтэ яах нь харъя. За ямар ч байсан Селена энэчнээс бол Стана явуул Стан гэж Ward авсан юм байна. За Селена Хайлс бол Серфен дээр нь бол дайраад ороод ирсэн. За Бруног энэчнээс Хайлс маань бас даунлсхийгээ. За Серфендээ бол Бруно л өөрийн болж болоо retribution бол дарж авсан. За эргүүлээд энэ чи камер окей. За Афина мэдээж бол Hyper явахаар бол одоо шийдэгдэж байгаа. Бруно бол мэдээж бас find-ийг аваад бол Hyper-лаад явчихна. За Раби бол энэ талаас бол харин hybrid tank хийгээд fighter хийгээд явах шинжтэй шүү. За энэ удаад бол Aura clan-ийнхэн бол нийлээ бол хойш татах эсвэл ер нь бол яг дундын алтан дунд шиг бол баримтлаад явах бол одоо явсан арай дээр үз гэж бол бодогдож байна. За эндээс бол Лапалапагийн эсрэг Chow. За манай Chow бол бас доор юу гэж мөрчөөгөө хөө. За дээр бол Esmeralda дээр Akai орж ирээд баригсан. За Selena-гийн станд орж ирээд бол Bruno-г бол Tension станд орж ирээд хуссан. За Bruno энэчнээс эргүүлээд Selena-г бол унгаасан. За Bruno тэнчнээс Yusan шиг унгаацсан харагдаж байна. За Yusan шиг ардаас Akai-г хөөсөн. За Akai дээр double kill дээш яваад triple хийх нүгс байхгүй. Хайлс нэргүүлээд бол унж байгаа харагдаж байна гэсэн чинь унсангүй шүү. За Хайлс бол бас ийм дайнаас бол гиндаачдаг батар тий. За төрөл шууд төрлөөр хайлсны багцтай төрлөөр яваад орчин гэж юу? Хэрэв сая фарса ороод харсан байсан бол баг унгаачих л байсан да. Гэтэ ямар ч фарса харсангүй аз болоод. За төрлийг бол Юсан ши амжилтаа авсан. За Юсан ши бол аль хэдийн 5 тэвэл хүрээд бол хурцсан харагдаж байна. За Bruno мөн адил 5 level хүрсэн. За Serpent-ийг бол авж байна. За тэр хооронд бол дээгүүр бүхлээд бол Odor төрөлтийн бол shield-ийг зодож бол өөрснөөс хөөрхөн голд цуглуулах айстай. Манай Esmeralda үлтээгээд орж ирсэн энэ Rappi-г нь унгаачаад бол цаашаа цухтаасан. За Selena-гийн стан бол орж ирээд Akai-с хойгоор зөрөөд явж байна гэж. За Bruno find дээр тэр орон дээр нь Yusan шиг Liton-ыг бол авцсан. Гэтэл Liton руу одоо дагаж явхаа болцсон нэг тийм жоохон сонирн болцоо лөө. Тэр автод сошаг. За find руу орхон гал мэдээж. За эргүүлээд нөгөө талаас Akai маань айлхаа юмд үнэгчлээд авах чинь. За Selena-гээс явж ирсэн яваад бол Akai-г бол онсонгүй. Энд юу л хийгээд байна да. За авах. За дээр тулах нь үгүй. За Reese бол энэ emoji-г бол emote-ийг бол баян тоглолт болгон дээр гаргаастай. Цайны ганц emoji-тэй. За Esmeralda ардаас нь орж ирээд үлтий хийгээд бол Rabi дээр аваад ирсэн нь бол энэчнээс бол Farsa-гийн үлдэхтэй сайн онсон. За ардаас нь Rabi энэчнээс цухтаацсан шүү. Ямар ч тааж Yusan шиний сумнаас бол цухтаад. Ууса бас танк юу гэдэг утгаараас гайгүй цухтчих байлгүй дээ. За Chow Bruno 2 дээр нь манай хим лапу бол байгаа. За Selena. За Selena энэчнээс Bruno руу дайраад ороод ирсэн. За Bruno-г бол энэчнээс унгаас ардаас нь бол Лапу унгаас юм. За Yusan шин зодсоор аваад бол Killing Spree Akai. За Rapid энэчнээс Hylson бариулсан шүү. За Hyls гэдэг гиндач хуйлгүй дээ. За ямар ч тааж бол гараад ирсэн. Эргүүлээд Chow нөгөөдлөөс харин бариулчихлаа да. За Chow бол энэчнээс бол Yusan шин орж ирээд Mega Kill 1-7 ярьтаа. За 4 минутанд ирэх босгосон бийлэл. За Chow Лапу бол мэдээж Blood Blast Axe. За Chow маань Raptor match-д Esmeralda бол нөгөө номоо уншуулсан байна. За тэгээд нөгөөдлөөс Bruno мөн адил Raptor match-д. За төрлөг бол энэчнээс манай Yusan шин дахин 2 дахь удаа бол авж байгаа харагдаж байна. Tower бол нэг аль tower. За bottom lane-ийн Odor төрөлдөг бол унгаа энэ yaptırmıştır. Ona atsın bana. Lapor laporsa yapacağız. Ona açıkçası artık. Da bana yusan şeyin bittir. Zergudet nüktesi bana rapiman artıret hayır isrinik. За энэ жинээс татхуул байлгуудаа гэсэн тат өлтөн байсангүй. Тэгээд аккаын бол орж ирээд бол рапи бас хөрхөн коверт болоод бол авж байна. За гэтээ реколцсон дээр үлгүүдээ за аккаи реколдохгүй гэж шийдсэн. За 291 391 за рапи энэ жинээс бол татсан. Аккаи бол энэ жинээс спелэ дараад бол дээш явж ороод бол хайлсыг тоор дотор бол хорж яваад бол хусчлаа. За эсмэрэл ардаас үлтэйгээд ороод ирсэн амжилтгүй ард. Гэсэн Силен Раби маань цогтгүй гэсэн хэлсэн бол доо гэж. За ямар ч ажил Раби инженерс бол сая хиний эсмэрэл гинхэл болоод унчуу. За юу саншин ганцаараа. За ганцтай чин ганцаардахгүй л. Тэгээ юу саншин гэж лапо байсан байна. За лапо. За мэдтер фарса. За ер нь л инженерс харагддаг бол энэ удаад бол хаврагхан жаахан юутэй юу хоорондоо жаахан үл ойлголцол бол бас гарах гээд гэтээ нөгөө талаас бас жаахан улаарчих гээд байх шиг харагдаж байна. Эй. За чин за. Афими кланаас бол ер нь бол New Sunshine бол хайлстайгаа нэлээд лапо энэ гур бол гоё хоршоод гоё гурваараа гоё тэгээд гоё кино үзүүлээд явж байна гэж. За Селен бол энэ жинс бол амжилттай цухтаасан. Ямар ч бол фарсыг өлтөнд 2 удаа орчих удаа. За айлгын файндыг бол хусч жаа гэж. За Акай энэ жинс орж ирсэн. Акай өлтөө хийх нь гэсэн. Акай өлтөнд уулын хийгээд наашаа төрцөө бол тэ. За Фина Алид 12 левел хүрээд авсан байна. За голдор бол тэргүүлэх нь бол мэдээж. За нэтворкийн зүрх бол мэдээж 5K-ийн зүрхтэй бол харагдаж байна. За эргүүлээ төртөл дээр орж ирсэн. Фарса үлдээ хэлсэн. Энэчнээс бол хайлсын хусчил гэсэн бодлогт хайлс бол тийм авахын хусуулчихгүй. За Акай доор харин орж ирээд бол лапо бол лапогийн дабл кил болж бол хайл Акай маань унсан. За хайлс маань энэчнээс бол бас өөрхөн уусаа баг хөтгөндөө. За Рапи инженерс бол орж ирээд бол товцсон орж ирээд тусаа ажиллаа. За Бруно Юсан шин 1-1 гэхдээ Бруно бол арай илүү дэмжлүүлж байна. За Чоо тэр хоорондоо доогуур үнэгчлээд хөөрхөн товрын бол хусчээ гэсэн санаатай. За эргүүлээд бол мэдл төөрдөг бол инженерс бол за авчлаа да. Окей. За эргүүлээд Эсмералд мөн топ лейний мэдл төөрдөг бол дайраад орж ирсэн. За Чоо бол bottom lane-ийнхээ outer төрдгийг бол хусчаад цаашаа бол за лапогийн эсрэг бол за flicker-тэй тул гарсан. За Chow бол буцъя л гэсэн сонголтоо нь уул 1-1 бас байсан. Гэхдээ энэ тохиолдолд бол 2-11-ээр зэтэхэд бол хоосон амь зорилготой дэмий. За ямар ч тач бол use sunshine айлхаа find-ийг за 8 минут дээр item за bleed of despair манай лапо болон use sunshine-аар тус босгоцгоосон. За immortality-г бол хайлс бол босгосон харагдаж байна. За доор Акай маань дахин нэг удаад лапогийн double kill. За Chow-ийнчээс тийрсэн гэдэг амжилтгүй унгаж чадлаггүйгээр unstoppable бол болж байна. За манай химан манай матчах бас ямар ч инженерс use sunshine бол 5-6 гэсэн үзүүлэлттэй. Эргүүлээд лапо 6-3. За maniac лапо хийж орж ирээд double kill size force дээр triple дэж rabbit дээр бол манайх хийж байгаа харагдаж байна. Гэтэ сая бол Юсан шин Чоу бол унгаагаас бол сэвж явах боломж байсан байх шүү дээ. За энэ удаад бол Акай орж ирсэн. За Акай үлтэйгээд бол мэдээж бол бейсээс холдуулсан тодорхой. Гэтэ Юсан шинэ monster kill болоод дуусч байна. За Чоу тийч Эсмералд таг хөөч гэж боллоо доо. Гэтэ амжилтгүй. За ямтаж бүрэн орж ирээд Юсан шинэ энэ бол товр доо нийлжээд хамжаад бол унгаасан. За Фарса энэ ч орж ирсэн. Гэтэ лапо маань Godlike хийгээд дуунчуу да сая. Чи юусан шин Godlike хийсэн байна. За лапо мэдээж унсан харагдаж байна. За Раби татах нөө гэсэн. За ямтаж бейсээ төвлөхгүй бол одоо тун хэцүү байдал ороод байжсэн чинь тийм ээ тийм. За энэ хоёр тгийн ярцаатайгаар бол манай Афими кланыхан болон Аура кланыхны бол тоглолт ай энэ нэтор жоохон За. Бол өндөрлөлтөө за хоёр дахь тоглолт бол 4.19 Hz-тэй нэлээ бас Афими кланыхны нэлээ бол ерөнхийдөө ил давуу байдлаар бол хоцсон гэхэд бол болж хийж бол болохоор да яа мэдээж бол үнэмлэх ялтыг бол энэ бас авж байгаа харагдаж байна. За 7.7-ийн одоо үнэлгээгээр 11.9-ийн рейтингтэй манай Юсанши Афина бол мэдээж хоёр тудаага MVP эргүүлээд нөгөө талаас бол MVP бол алга гэхдээ дөлгөө 1-2-1 гэсэн үзүүлэлтээр 5 тгийн одоо үзүүлэлттэй clock of distance тий босгосноор бол silver авж байгаа харагдаж байна. За энэ манай хоёр кланы бол тоглолт ийхүү өндөрлөж байна. Тэгээд бидэнтэй хамт байсан 5 хүнд баярлалаа. Event итгэгч жижиг аппликейшн iOS болон Android хөрөмжтөр аль аль нээр суух боломжтой. Зохион байгуулах Technomats гейминг байлаа. За тэгээд Caster Mini би JC байна. Та бүхэн тэгээд дараа дараагийн лайвуудыг цаг тухайд нь хүлээж үзэх хүсвэл notify гэж бичээд тэгээд за амжилт.